За бүгдээ сайхан амарцгаасан уу? Тэгэд өглөө болгон эзнийхээ өмнө нэрдэг итгэлийн ахын дус та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Тэгэд бүгдээ эзнийхээ өмнө нэрээд хамтдаа залбирцгаая. Халлелуя. Хайртай бурхан аман тандаа баярлалаа. Эзэн Есүс та бидэнд энэ гайхалтай шинэ өглөө, шинэ өдрийг өгсөнд үнэхээр тандаа талархаж байна. Тэгэд үнэхээр танаас бидэнд хандан хэлэх энэ үгийн төлөө бид үнэхээр тандаа талархъя. Таны үгийг сонсох сүнсний нүч хийг минь та нээж өгөөрөө. Есүсийн нэрээр бид хамтдаа залбирanгуйлаа. Амен. Амен. За бүгдээ өнөөдөр Филиппо номыг өргөжлүүлэн явцгаая. Тэгэд Филиппо номын 2-р бүлгийн 12-18 4-р бүлгийн 12-14 эшлэгийг хамтдаа уншицгаая. Иймээс хайртууд минь, та нар үргэлж дуулууртай байсныхаа адил зөвхөн намайг байхтач биш, харин идүүгээ байхгүй байхад минь бүр илүүгээр өөрсдийн авралыг айдас ба чичрлэр гүцээ. Учир нь өөрийн сайн таалын төлөө та нарын хүсэх ажиллахын аль алинд нь та нарын дотор үлдэгч нь бурхан өөрөө юм аа. Бүхний гомдол маргаан үгүйгээр хийцгээ. Ингэснээр та нар ертөнцийн гэрэл мэт гялалзан гажууд үеийнхний дотор бурхны өөгүй буруугүй хүүхдүүд байх юм аа. Амийн үгээс баттай байрвал би дэмий гүйж, дэмий зүдэж, зүтгээгүй хэмээ Христийн өдөр сархах болно. Би дахил ба итгэлийн үүчлэлдэр чин ундаан үргэл болон асгагдсан ч баярлаж та бүхэндээ баярлан хөрнө. Үүнчлэн та нарч баярлаж надтай баярлан хөрөөрөө. Би хэдийнээ олж авсандаа эсвэл хэдийнээ төгс болчихсандаа бас харин Христ Есүст юуны төлөө баригдсан түүнийг л барьж авахын тулд мөрддөг. Ахтунараа би өөрөө барьж авсан гэж боддоггүй. Харин хийдэг ганц юм маань арт хамартаж урдх өөдөө тэмүүлж Христ Есүс дотор бурхны дээр чиглэсэн дуудлагын шагналын төлөө барь өөд урагшилтаа гэж. Амен. Энэ 7 хоног Паулийн итгэлээс эрэг байх, үргэлж баяр хөөртэй байхыг сурч байгаа. Паул хей, хайртуудаа, манайхаа бүгдээрээ дуулууртай байсан шигэ үргэлжлүүлэн дуулууртай байцгаая гэж. Бидэнд хандан хэлсэн энэ цахаанаас бүгдээрээ өнөөдөр юу айлах вэ? Бурханаас эмээдэг байцгаая. Ингийн бол ямар ерөөлтэй вэ? Та нарын дотор бурхан өөрөө үлдэх юм а гэж Паул бидэнд хэлж байгаа. Юм чин тийм хурдан өөрчлөгдөхгүй ээ, тийм ээ? Аажим аажмаар юмс өөрчлөгднө. Биднийг өөрчлөх ажлыг бурхан өөрөө хийх болно. Өнөөдөр ч гэсэн бурхан ажилласаар л байна. Тиймээс бүгдээрээ Есүсийн хүлд суугаад түүний хэлэх үгийг сонсоод залбирдаг байцгаая. Бурхны хайранд өөрсдөө сагцгаая. Юда номон дээр хэлсэн байдаг. Би Христийн шүүдээ, тийм ээ? Тийм учраас би Христийн шүүдээ гэдгээ өөртөө байнга сануулъя. Бурхан намайг аажмаар өөрчилж байна. Би аажмаар өөрчлөгдөж байгаа гэдэгтээ итгэж амар тайван байцгаая. Бурхан ингэж ажилдаг бол баяр хөөрн, тийм ээ? Баяр хөөртэй байцгаая. Ямар ч зүйл хийсэн гомдолгүйгээр хийцгээе. Бусдыг шүүхгүй байя. Бусдаа марахгүйгээр түүний энэ бичээст дуулууртай байх сонголт бидний гарц шүү дээ. Мэдээж ингээд хийгээд явж байтал бурхан үнэхээр биднийг өргөдгиймээ гэдгийг Паул бидэнд бас өнөөдөр сануулж байгаа.
гажууд үеийнхний дотор өөгүй буруугүй Бурхны хүүхэд нь байх юм аа. Амен. Амийн үгээс бид баттай барьсныхаа хувьд Христийн өдөр сайрхах болно гэж. Тэр өдрийг хүртэл бүгдээрээ баяр хөөртэй байцгаая. Бид эргчлөөтэй ийм гайхалтай сайхан оронд амьдарч байна. Итгэлийн улмаас бид хавчигдахгүй байна. Паул шиг тийм ээ хоригдоогүй байна. Дай дайжин алга байна. Бид бодох хэрэгтэй. Ром 12 дугаар бүлгийн 4-5 дугаар ишлэгийг би уншия. Нэг бид олон эрэгтэн байдгийн адил мөн бүх эрэгтэнд ижил үйл ажиллагаа байдаггүй адил бид олуулаа Христэд нэг бие бөгөөд хүн бүр нэг нэгэндээ эрэгтэн юм аа гэж хэлсэн. Итгэж хүн бүр үүргээ нээж олоход чуулганыг одоо дүрсэлсэн одоо Паулын энэ зураглал байна тийм ээ. Бие гэж. Мөн эв нэгдэл. Итгэж хүн бүр чуулганыг гишүүн бие нэг хэсэг. Олон янз. Гишүүн бүр өөрийн гэсэн бэлэг авьяастай тийм ээ. Тэгээ энэ одоо хамтын ажиллагаа болдог байна. Би үр нөлөөтэй хөдөлгөхийн тулд гишүүн бүр өөрийн тэр бэлэг авиасын дагуу үйлчлийн талбар дээр үйлчлийн талбар бүртээ үнэхээр үйлчлэх хэрэгтэй юм аа. 12 дугаар бүлэг дээр ишлэл дээр хүсч байгаа төвшөндөө хүрээгүй гэдгээ хүлэн шөөр гэжсэн. Паул шиг өөрийгөө төгс биш гэдгээ хүлэншөөрөөд бид өсөх ёстойгоо бас ойлгодог байцгаая. Мөн өсч урагшлах нь ямар их үн цэнтэй юм бэ гэдгээ, ямар чухал вэ гэдгийг Паул мэдсэн шиг бүгдээрээ бас ямар талбар дээр өсөх хэрэгтэй вэ тэрийгэ бас тэ нэн олоод бас урагшилдаг байцгаая. 13 дугаар ишлэл дээр урагшаа явахад юу их саад болдог вэ? Паул үүнийг тодорхойлсон шүү дээ, тэ? Бүгдээрээ зоригтой хүрэхэд юу саад болж байгааг гэдгийг бас тодорхойлдог байцгаая. Тиймээс өнөөдөр та Бурхны өмнө өнгөрснөө өргөвөл Бурхан бидэнд өнөөдрийг болоод, тийм ээ, ирээдүг бидэнд өгдөг юм аа. Тэгэд 14-р эшлэлтэй Христ Есүс дотор Бурхны дээш чиглэсэн дуудлагын шагналын төлөө барай өөд урагшралдаа гэжсэн. Тэгэд бүгдээрээ бас ялгаж таньцгаая. Өдөр бүр сайн зүйлийг хөгжүүлсээр л бай. Тууштай бай. Бүх хүнтэй эвтэй байж тэр хайрлах сонголтыг хийж Бурханаас мэргүүн ухаан мэдлгийг гуйж тийм ээ өөрсдөө бас эрүүл сарвал байцгаая. Тэгээ бүгдээрээ Филиппо номын өнөөдөр бас Бурхан бидэнд хандан хэлсэн энэ үгийн төлөө бүгдээрээ талархацгаая. Халлелуя. Халлелуя Иесус. Хайртай Бурхан аминь тандаа үнэхээр баярлаа. Эзэн Иесус. Үнэхээр Эзэн Бурхан танд дуулахтай байна гэж ямар чухлыг таас бидэнд өнөөдөр харуулж өгсөнд, илчилж өгсөнд тандаа баярлаа. Үнэхээр Паул шиг энэ хэцүү нөхцөл байдал байсан ч гэсэн үргэлж эрг хандлагатай байж, үргэлж тэр баяр хөөртэй байсан шиг эзэн минь ээ бид бас танаас өгөгдсөн энэ амьдрал дотроо бид баяр хөөртэй байхыг сонгож байна. Үргэлж бид баяр хөөртэй байж эзэн Есүсийн нэрийг алдаршуулан амьдрахт минь та бидэнд тусч өгөөрөө. Эзэн минь тандаа баярлаа. Энэ бүгдийг бидний хийцэн Есүсийн нэрээр бид хамтдаа залбирanгуйлаа. Амен. Амен. Тэгээд та бүхэндээ маш их баярлаа. Тэгэд маргааш бүгдээрээ дахин энэ цагта хамт уулзцгаая.